дараагийн бичлэгт тавтай морил. Өнөөдөр бит хоёр нэг хот руу яваад хоол идэн, тэгээд нөгөө IKEA-гийн нэг салбар нэгдсэн гээд тэнд очиж үзье. Нэг жижигсгсэн салбар гэх юм уу. Тэд ийшээ очиж үзье. Хичээл эхэлсэн байна. Одоо удахгүй бүр их завгүй болно. Тэгэхээр завгүй болохоос өмнө миг гадуур гарыг гэж бодоод явж байна. Нэр ханас авсан. Дээр нэг бүрхүүлсэн. Аха. Сүүлд бид нар бүгд архивыг шахаадсан. Тэр баг бид бүгдээрээ төвцөв. Энэ өгөрчөө. Ай, тачина. Солонгосын газар ирсэн байна. Таваас нэг гээд хүлээж ий. Тэгээ ороод ямар холох вэ харуулъя. Шамбетхан оо энэ удаагийн влог татмарвал хичээл ороод тэгээд би бас ажилд орсон. Тэгээ ажилдаа яваад ерөөсөө хүмүүстэй их завгүй байлаа. Тэгээ хичээлээ сонгоно. Нэтрэгэд ерөнхийдөө завгүйсэн. Тэгээд өнөөдөр тавтах өдөр би бол нэг хичээлтэй. Гэхдээ сургуулиас чөлөө өгөөд тэгээд өөр хот руу Гавшон гээд өөр хот руу яваад 50-ны үндэсний боловсролын радиогийн ярилцлаганд орох чинь тэгээд яг гол зочин нь бол биш хүмүүстэй хамт оролцож байгаа. Одоо энд өглөөний 7:30-35 болж байна. Тэгээд 7:45-аас бид нар уулзаад тэр хот руугаа хөдлөн. Тэгээд хиймэрхүү юм да. Тэгээд камертаа харуулъя. Тэгээд өнөөдөр бол нөр хот мот руу явж байгаа болохоор жоохон нүүр мөр айтаахан бодчих гисэн чи. Юу болваа мэдэхгүй. Эхлээ 2 минутын контортсон чинь бүр юу яагаад амар эвгүй болоод тэнгүүд нь харилгаад тэгээ дахиад нэг нүднээсээ контортод эхэлчих бүр болохгүй. Тэгээ харилгаад тэгээ би гэлэн контор түрхсэн болохоор нөгөөдөг чинь ингээ харилгахаар үүрчдэг штэ. Үүрээд нөгөө ингээд фаундейшн дээр нөгөө хар юмнууд нь халтардаад тэгээд сүүлдээ бүр арилгаж байгаад нүдэг контактгүй зүгээр сармаасаа бодоод гараад ирлээ. За тэгээд өнөөдөр юу болох нь бүгдээрээ харцгаая.
сувгуулын зацагддаг хэсгүүдээ ингээд тэмдэглэсэн байдаг юм бэ. Тэгээд монитор ингээрөө. Бидний энэ удаагийн ярилцлага оролцоогоор 3 цаг үргэлжилсэн байгаа. Тэгээд радио студид байсан болохоор би бусдад саадуулж бичлэг хийхийг нэх хүсээгүй. Та бүхэнтэйгээ зарим нэг зурагнаас хуваалцъя. Тэгээд 50-ны үндэсний боловсролын радио минь бидний ярилцлаганд орсон гэд мөн бас цалин өгсөн. Тэгээд нэг ээж манай сургуулийг охинд төгсөөд одоо Бээжингийн их сургууль суралцж байгаа гэд миний охинтой адилхан гадаадд суралцж байгаа гадаад оюутнууд гэд биднэрийг өнөөдөр ярьцлах өхийг сонсоод ирээд биднэрт бас төгтөөтэй мөнгө өгсөн, бас амтд билуугаар биднийг дайлсан байгаа. Тэгээд тэр ээж бас маш их чин сэтгэлээсээ баярлаа гэдгийг илэрхийлсэн байгаа. Анх удаа радио дээрслэг өгөөд бас ийм олон гоё халамжийг хүртсэндээ маш их баяртай байна. Надад маш том дурсамж, туршлага болж үлдлээ. Тэгээд энэ удаагийн бичлэгтээ төгсгөл хийж чадсангүй. Та бүхэн миний дараагийн видеог үзээд влогод бас гараа. Баяртай.